За сэтгэн олон та бүхэнд энэ өдрийн амар амгалан ангалтхая. За энэ сарын 22 буюу одоо зуны их сарын шинэн 3 бэлэгцээ өдөр Доронт аймгийн иргэшлтэй хангуулын их тахлаг болгож байна. За тэгээд ер нь монголчууд бид бүхэн эртээр үеэсээ амтаа болгон сүнстэй амгуу болгон эзэнтэй гэж дээдлж ирдэг ард хүн байдаг. Энэ чүднээсээ Доронт аймгийн зон олны нийтийн одоо иргэшлтэй болсон хангуулынхаа их тахлагыг үлдгэж байна. За энэ тахлаган дээр бол одоо Доронт аймгийн бурхан шашинтны төв Танарай данжаалын хийдийн лам уургууд мөн одоо Доронт аймагт үйл ажиллагаа явуулдаг бусад хийдийн лам уургууд өргөн оролцсон. За тэгээд энэ тахлах дээр унших дахих одоо тэр зан уулын талаас одоо зохистур тий. Ерөнхийдөө бол одоо өглөө эрт бол хурал 6:30-д эхэлнэ. А 6:30-аас бол одоо юу уншина? Дорж намжмын ювлтий буюу одоо орны угаалах, орон одоо тэр дэлхийн одоо тэр орон газрын эздийн одоо ариусгах, угаах гэсэн зан уулыг үлдэн. За тэрний дараагаар бол одоо Очирон бурхны тахлах. Энэ нь болохоор одоо Очирон бурхан нь бол болохоор Монгол төмний их шүтэн гэж ирдэг. Мөн одоо бүх одоо төрөл тосовдгийг эрхэндээ хураасан тийм за бурхан байдаг. Ер нь бол одоо бурхан цусыг дахихдаа дахих, тайх буюу нэг бол аргадах гэсэн хоёр байдаг. За сүрээр дахих, нэг бол одоо аргадах гэсэн хоёр зан үйл байдаг. Яг их тахлах тэргүүтнийг бол одоо энэ сүрээр дахих буюу одоо энэ чойжин сахиуснуудын өмнөөс ингэж дахдаг. Тэр нь бол одоо гол очроон бурхан ядан бурханаар гололж одоо дахина. Тэрний дараагаар бол одоо нийт олны үүсийг даатгаж бол далах чаддгүй буюу далах 9 дөнгөрт одоо үүс бүтээлийг даатгаж дахина. Тэрний дараагаар бол одоо хуулийн гол эзэн болсон одоо норзон буюу одоо эдийн баригч тэнгэрийн одоо тахлаг үлднэ. Тэрний дараагаар бол одоо мөн одоо орон дэлхийн эздийн сан сэрчим дүргүтнийг өргөх мөн одоо тэгээд одоо хуулийн сан дүргүтнийг үнсний дараагаар бол ном бол одоо 7-9 цаг гээд гадаална. Тэр үед бол одоо нийт озон олноор буян гişгийн даллага авсан гээд гадаална. За сүсгэдэн олон та бүхэнд уриалхад бол бид хүн эндээс зорж очихдоо бол нэгд бол одоо тэр уулын эзэнд хүндэтгэл үзүүлэх чинь гэж очих хэрэгтэй. За очихдоо юу авчих хэрэгтэй вэ? Сэтгэлийн тэр өглөг байх хэрэгтэй, өргөл байх хэрэгтэй. Өргөлд нь юу байх вэ гэхээр тэр өргөжөө зүйл нь буцаад одоо тосовдогдоо ямар нэгэн газар дэлхийн хангаа дэлхийд ямар нэгэн хор бохор болохгүйгээр тийм буцаад байгальтаа хурдан шингэдэг сүүч юм уу? Эсвэл одоо будаа цай тэргүүтээ буцаж шингэдэг тийм зүйлийг өргөх хэрэгтэй. Мөн одоо өргөх зүйлээ бол тэр суврг руу биш хангаа дэлхийдээ 4 зүг 8 зөгстө тойруулж өргүүлэх зөгстө байдаг юм байна. За сүсгтэн олон та бүхэн энэ өдөр одоо өөрийн чадхаараа буйнаа хураж хангаа дэлхийгээ хайрлан хамгаалаарай. За баярлалаа.